Тэгэд өнөөдөр зөвхөн нүүрсний экспортыг сард 626 тэрбум төгрөгийн экспорт хийдэг байсан. Нүүрсний үн өндөр байхад. А гэтэл одоо өнөөдөр ингээд нүүрсний хятад улс маань нүүрсээ авахыг болоод хилээ хаагаад ингээд өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчөөс хийсэн мэдгдлийн үр дүнг өнөөдөр ингээд хариуцлагагүй мэдгдлийн энэ хор хохирлыг гард ирэгд маань өнөөдөр өөрсдөө үрж байгаа хгүй. Ингэснээр өнөөдөр сард 626 тэрбум төгрөгийн борлуулалт, экспортын борлуулалт хийжсэн нүүрсний экспорт өнөөдөр хоёр дахин амжлаа шүү дээ. Сард 306 тэрбум төгрөг. Бид нар сар бүхэн 320 тэрбум төгрөгийн нүүрснийхээ экспортын боломжийг алдчихэ. Төмөр замд тавиагүйгээр. Энэ өнөөдөр ямар мөнгө вэ гэхээр өнөөдөр энэ цалинг багш нарын цалингаа нэмээ гэж байгаа энэ мөнгө 22 дахин үржүүлэх ийм хэмжээний мөнгөний боломжийг амандаа орж ирсэн шарт тосыг бид нар хилээрээ төлөхөж гаргаж байгаа байхгүй. Зөвхөн төмөр зам тавиагүйгээр. Хэрэв төмөр замыг бид нар тавьж чадсан бол 8 жил ингэж бүдүүн нарийн цар гэж хэрэлдэгүүлсэн бол өнөөдөр багш нарын цалинг өнөөдрийн хилжээснээс дахиу 2 дахин нэмэх ийм боломж өнөөдөр бид нар алдчихаг. Ийм боломж. Энийг л бид нар ойлгоё гэж. Ойлгож. Өнөөдөр энэ боловсролын салбар, эрүүл мэндийн салбарт байгаа 110 мянган орчим төрийн албаа агч нар, үйлчлэгээний албаа агч нар байна. Энэ улсуудтай уулзсан. Үнэхээр хүнд зовлон ярьж байгаа. А гэхдээ энийг шийдэх боломжууд нь байгаа. Энэ боломжуудыг хийж байгаа, энэ боломжуудыг олох хэвээр энэ хүмүүс нь энэ их хурлын танхим сууж байгаа 76 гишүүнд гэж би ойлгож байна. Энэ улсууд маань өнөөдөр энэ эдийн засгийн өсөлтийг дэмжих 2-3 том төсөл бид нар хөдлөх чадах, улс төрийн энэ том эр зэрэг гаргах чадах юм бол бид нар энэ эрүүл мэндийн ажилчдын, боловсролын ажилчдын, салбарын ажилчдын хүсэж байгаа энэ цалингуудын ийм боломжуудыг л бид нар өдөр бүхэн алдчихэж шүү. Сар бүхэн алдчихэж шүү. Эдгээр би хэлхийг хүсэж байна. Энэ улс төрчдөөсөө уриалж байгаа. Эрүүл мэндийн ажилчдын тэр 50% нэмэх гээд байгаа тэр цалингийн шаардлагатай их үсвэр нь 116 тэрбум төгрөг л байгаа байхгүй юу? 116 тэрбум төгрөг. Багш нарынх бол яг хөө мэдээж их том юм байлээ. 1.2 их найд. А гэхдээ энийг цаашдаа энэ зөвхөн энэ төсвийн орлогоор биш бас дотор нь энэ салбаруудынх нь дотор нь ингээд зохицуулах ийм болцоонууд өнөөдөр байж байгаа. Маш түнэм.